Сайн мэдээ. Малчны зээлийн хүү буурч малчид зээлийн хүүгийн дарамтаас чөлөөлөгдлөө. Манай улс 153 мянган малч өргөтөөгөөс 120 мянган малчны зээл авчээ. Зээлийн хүү жилийн 29.5% байсныг 18% болгон бууруулснаар малчид зээлийн хүүгийн дарамтаас чөлөөлөгдөж байгаа сайн мэдээ хүргэе. Шийдвэр төрийн банкнаас эхлэн хэрэгжээд ажил хэрэг болж байна. Засгийн газраас гаргасан шийдвэрийн дагуу Хүнсүдэ аж ахуйн яам төрийн банктай хамтран тус банкны зээлтэй байсан 17557 малчны зээлийг 18% руу шилжүүлээд байна. Хүүгийн зөрүүнээс хэр хэмжээний хөнгөлөлт гарч байгааг дараах жишээгээр тайлбарлая. Тухайлбал 5 сая төгрөгийг 18 сарын хугацаатай зээлэхэд хүүн 29.5% байх үед хүүгийн төлбөрт сая 242,893 төгрөг төлөх бол зээлийн хүү 18% болж буурснаар хүүнд 739,968 төгрөг төлөхөр байна. Энэ хэрээр малчид зээлийн хүүгийн дарамтаас чөлөөлөгдөж байгаадаа баяртай байна. Засгийн газрын тогтоолоор зээлийн хүүг оруулж малчин мэднүүдэд бас ачаалаас нэлийн хөнгөлж өгч байна. Тэгвэл зээлийн хүү буурна гэдэг чинь дардыг нуруундаас аваад ачаал буурч байгаа л гэсэн. Тийм болно л гэж бодож байна. Энэ үнэнгүй сайхан байна. Бас малчтыг бол харж үзэж байна манусыг. Нийт малчдын 85% зээлтэй. Үүний 90% нь Хаан банкнаас зээл авчээ. Хаан банк харилцагчтай хадгалж үлдэх зорилгоор даатгалд хамрагдсан зээлийн хэвийн төлөлтөд сайн зээлдэгчтэй 18% хүүтэй зээл олгохоор судалж байгаа гэдэг албан бус мэдээлэлч байгаа юм. Ер нь олон улсад засгийн газрын өмчөд банкаараа дамжуулан зах зээлд өрсөлдөөний зарчмаар зээлийн хүүг бууруулах арга хэмжээг зохион байгуулдаг жишг байдаг. Тиймээс засгийн газар төрийн банкаар дамжуулан малчдын зээлийн хүүг 29.5%-аас 18% руу буулгаж чадсан нь бусад банкуудыг өрсөлдөөний шугамар зээлийн хүүгээ бууруулах нөхцөл рүү оруулж байгаа давхар дуулгах сайн мэдээ болж байна. Бизнесийн зээл ч гэсэн тэр тусмаа одоо ийм сайхан байгууллаад одоо энэ орон сууцны зээлгээр ингээд та бүгдэд бас бүгдэнд л хэрэгтэй тийм ээ. Ийхүү малчны зээлийн хүү 26.5-аас 29.5% та байсан бол буурч 18% руу орлоо. Ингээд зогсохгүй засгийн газрын хуралдаанаар сайн малчин хөтөлбөрийг баталсан нь 10% хүүтэй зээлийг төрийн банкаар дамжуулан олгох эрх зүйн орчин бүрдүүлсэн онцлог сайн мэдээ болж байна. 3 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн төрийн банкнаас малчтын үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор тусгай зээлийн багцыг гарган жилийн 10% хүүтэй зээл олгохоор төлөвлөж байна.